Соёлын өвийг сэргээн өвлүүлэгч Unitel Group үзүүлж байна. Монгол дуу 4К төсөл. Hero Entertainment, Unitel Group хамтран ирээдүй хойч үедээ хуучны болон орчин цагийн сэтгэл хоногшсон 100 дууг өвлүүлэн үлдээж байна. Эр хүн дууг 87 оноос хойш дуулсан юм уу да. Энхбазар хөгжмийн зохиолчуудад бас сайхан сайхан дуутай. Тэгээд Элдагод байгаас би бол яг дуулах гээл одоо үг нь авсан чинь нэг үг надад нэг тийм ойлгомжгүй байхгүй юу. Ад биш гэхээ зэрэг ад биш гэж юу юм бэ Даваад орж байгаа гээд. Тэгсэн чинь миний хөө чинь ад биш юм шүү. Ад биш гэж. Ад биш бүхний дээгүүр, бүхний тансаг, бүхний эрхэм гэсэн ад биш гэдэг үг шүү гэж надад хэлж өгчээсэн. Анх одоо радиод Элийн гэж манайд Оросын мэргэжилтэн төгөлдөр хуурч багш байсан. Тэр хүнтэй анх төгөлдөр хууртай дуулж одоо радиогийн алтан фонд гэдэг шүү дээ. Тэнд бичүүлж ирсэн.